За бидний аяллаа дараагийн цэг бол түргэний голын их байгаа. Түргэний гол дэглээ цагаанаас одоо ихээ авч энэ хөндөөгөөр урсаж за замдаа нилээд олон гол горхтой нийлж урссаар увснуур цутгадаг нийтдээ 90 км урт үргэлжилсэн ийм голоо. Шүн ирж чанаад өглөө түргэний голын их рүү явцгаасан. Түргэний голын их авч байгаа газар дээр бөөнөр ирж нутгийн сайхан байгалийн талаар бас хоорондоо ярилцсгаасан. Гоё байхгүй жинхэнэ одоо үсвэжтэй байна. Ахуудад энэ дотор ийм байдлууд байна. За энэ бичлэг дээрээс харах юм бол түргэний гол одоо 3 газраас их авч байгааг та бүгд харж байгаа. За түргэний гол их авч байгаа байдлыг та бүгд эндээс харж байна. Яг хатан дотроос шууд ингэж урсаж гарч ирдэг. Юм сүүн цагаан өнгөтэй ийм гол байсан. Одоо явж ирснийхаа дараагаар бүгдөх материалуудыг унш судалсан. Ингээд үзэхээр бол энэ мөнх цас одоо хурдас жилээс жилд одоо доошоогоо сууд одоо нөөх явцтай хад чулуулгийг хооронд нүрж одоо өөрүүлдэг юм байна лээ. Тэгэхээр тэндээс их авч байгаа гол горхноос тэрхүү хад чулуулгийн үүрэмгийг тээж урсдаг учраас өнгө нь сүүн цагаан болдог. Товчхондоо хэлэх юм бол билүү чулууг хооронд нь билүүдэхэд үүрэмг нь шохон өнгөтэй болж харагдахтай адилхан одоо ийм процесс явагддаг юм байна гэж ойлгосон. Нийтдээ түргэний гол бол 3 газраас их авч байгаа. Эхний энэ одоо хэсэг нь бол одоо цагаан дэглэгийн ёроолоос одоо хад чулуун дотроос одоо шууд урсаж гарч ирж байдаг. Хоёр дахь нь бол эхний их авч исэн газраас нэг 20-30 м зайтайгаар урсаж орж ирж исэн. За өнгө нь бол эхнийх шиг тийм одоо сүүн цагаан өнгөтэй биш. Гэхдээ тунгалаг биш, тийм дундч байдалтай байсан. Гурав дахь нь бол одоо нэлээд тунгалаг ус. Одоо их авч байгаа та бүгд энэ дээрээс одоо харж байна. Түргэний голын их яаж бүрддгийг та бүгдтэй үзүүллээ.